Сайн байцгаана уу? Боловсролын ерөнхий газрын хэвлэл мэдээлэл олон нийттэй харилцах ажилтан Нямжаргал та бүхэндээ мэндчилж байна. Энэ 7 хоногт буюу 2025 оны 9 сарын 22-ноос 26-ны өдрүүдэд Боловсролын ерөнхий газрын лавлах хуудсанд иргэд олон нийтээс 401 дуудлага ирсэн байна. Үүнээс нийт дуудлагын 48.6% буюу 195 иргэний дуудлагад хариулт өгч ажилласан байна. Үлдсэн 206 дуудлагын 20.9% буюу 84 иргэн ажлын бус цагаар залгасан. 30.4% буюу 122 дуудлага нь давхар дуудлагаар бүртгэгдсэн байна. Бид нэг иргэнд зөвлөгөө мэдээлэл хүргэхэд 1-ээс 3 минутыг зарцуулдаг бөгөөд энэ хооронд ирсэн давхардсан дуудлагад хариулт өгөх боломжгүй юм. Та бүхэн Боловсролын ерөнхий газрын Facebook пэйж хуудсаас цаг адалгүй мэдээ мэдээллийг авах боломжтойгоос гадна чат хэсэгт хандан асуух зүйлээ дэлгэрэнгүй бичиж үлдээвэл бид таны асуултад тухай бүрд нь хариулт өгөх бүрэн боломжтой. 9 сарын 26-ны өдрийн байдлаар Боловсролын ерөнхий газрын пэйж хуудасд иргэд олон нийтээс ирсэн 270 гаруй асуултад зохих хариултыг өгч ажилласан байна. Бидэнтэй хамтран ажилладаг та бүхэндээ баярлалаа.